Цогтруулах хунааны зүйл хэрэгэлсэн хүн жолоодох чадвараа алдаж, аль ба орчинд болж байгаа үйл явдлыг тусгаха болж, ядарч байгаагаа мэдэхгүй болтгоо. Өөрөөр хэлбэл цогтруулын эхний шатанд хүний анхаарал суларч, сэтгэн бодох чадвар муудддаг юм байна. Тэгвэл цогтруулах хундаа хүнд хэрхэн нөлөөлж байгааг дэлгэрүүлэх юм бол 5 грамм буюу 1 цайны халбаг орчим арих жолоочийн баримжаалах чадварыг 30 орчим хувиар бууруулдаг. Харин 25 грамм уувал жолооч сэтгэл хөдлөлийг бий болгодгоо. 75 грамм жолоочийн самбаашлах хурдыг 5 дахин багасгадаг, харин 140 грамм жолоочийн самбаашлах хугацааг 5 дахин багасгадаг юм байна. Харамсалтай 165 буюу түүнээс дээш хэмжээтэй арих уул жолоочийн самбаашлах хугацааг 9 дахин багасгадаг байна. Үүнээс үзэхэд арих цогтруулах хундаа жолоочийн самбаашлах хугацаанд сөргөөр нөлөөлдөг байна. Тэгвэл 2014 оны байдлаар согтуугаар замын хөдөлгөөнд оролцсноос болж 1542 мөргөлдсөн осол гарсан, харамсалтай 179 хүн нас орж 258 хүн гэмтжээ. Өнгөрсөн жил 650 орчим хүн Монгол Улсын хэмжээнд амьнасаа алдсны 500 орчим нь хөдөө орон нутгийн замд амьнасаа алдсан. Эдгээр хүмүүсийн амьнасаа алдж байгаа гол шалтгааныг ингээд аваад үзэхээр аль нэгэн аймаг гэдэг юм уу сумын төвдөр амьнасаа алдаад байна вөхөр үгүй байгаамаа. Сумын төвөөс аймаг руу зорчихдоо, за аймагаас нийслэл хот руу зорчих энэ замдаа одоо амьнасаа алдаад эрсдэл байгаа. Тэврийн эрсдэл зорчиж явах үед бол амьнасаа алдж байгаа. Тэгэхээр энэ орон нутгийн замын хяналт шалгалтыг сайжруулах, за мөн одоо энэ зам дээр үйл ажиллагаа явуулж байгаа байгууллагуудын хариуцлагыг өндөржүүлэх, жолооч нарын ур чадварыг дээшлүүлэх, сахилгын батыг одоо нэмэгдүүлэх бол онцгой шаардлага бол байна. Замын цагдаагийн газраас авсан мэдээллээр өнгөрөх чон цогтуугаар тээврийн хэрэгсэлд жолоодсон 50,917 зөрчил бүртгэгджээ. Үүний 79.3% буюу 40,409 жолоочийн эрхийг хасч үлдснийг нь баримтлах арга хэмжээг авсан байна. Түүнчлэн орон нутгийг зорьсон 21,369 тээврийн хэрэгслийн жолооч цогцоорлох хундаа хэрэгэлсэн үедээ жолоо барьж байсан гэдгийг тогтоочээ. Сар шинийн баярын үеэр жолооч нарын хувьд цогцоорлох хундаа хэрэгэлсэн үедээ жолоо барих тохиолдол олонтаа гардаг. Гэвч өөрийн болон бусдын амь насыг эрсдэлд оруулахгүй байхыг нийслэлийн замын цагдаагийн газраас зөвлөж байна.